чи олон ч юм асуугаад яах вэ? Ганц нэг юм ийм тодруулчих гэж бодож байна. Авсан мэдээлэл хариуцахгүй алдагдуулсан байвал яах юм бэ? Энэ одоо төрийн байгууллагууд. За, сайхан сайхан дарганаар сайхан сайхан агентлагууд байх шиг л байх юм. Одоо тэр гати сайт дээр чи 2 сая монгол хүний мэдээлэл 700 мянган доллар 700 доллар уха 70 доллар ч үлээ зарна гэж байж байгаа гэсэн шүү дээ. Тэр ямар утгатай юм бэ? Нэг. За, хуульгүй байснаас хуультай байсан дээр юм бэлээ гэж ойлгож байгаа. Ямар ч байсан нэг хуультай болоо. А нөгөө талаар одоо наад гарах гээд байгаа хуулиас ч хууль чи одоо баг үүрэндээ өтлж байгаа юм шүү. За, тэр дэлгүүр супермаркет энтрийг зохицуулдаг юм байгаа биз. Тэрийг авдаг юм байгаа биз. Одоо энэ Монголд айл болгонд нэг конжтой болсон. За, үнэхээр мэдлэгтэй боловсралтай чадлтай хүн ивэл тэр кон зүв. Тэрийг тайлбарлаж байгаа хүн амт ч халаг. Тэгээ бүгд л оролцоо явж байгаа. За, их олон биржүүд байна. За, бараг 6-7 бирж байна гэж би ойлгож байгаа. А тэр биржүүд одоо бүх хуу хөний мэдээлэл авч байгаа шүү дээ. Тэрийг одоо яах юм? Тэрийг энгээр зохицуулж байгаа юм уу? Зохицуулахгүй байгаа юм уу? За, тэгээ сая цаас юм их талаар л ярилаа л да. Гэхдээ сайн л байна л да. Гэхдээ чи цааснасаа гадна тэр төрийн улсад оруулаад баталж шүү дээ. Энэ Ардын нам олон холонгууд 16 онд тэр хуйлаа өөрчилсөн юм байна. Яагаад ч одоо бүх юм төрийн нууцд авдаг болчихсон тэр засгийн газар нь. Уул нь улсын хурал дээр шийддэг байсан шүү дээ. Одоо хараа л да тэр богд занхуйн хөшөг 32 тэрбум арал барьж гэнэ гэж байна. Эний хажууд одоо нэг муу цаас юу юм? Одоо удахгүй хэдий их найдаар гарч ирэх баха. Тэр нууц тавсан ян зүрийн төмөр зам. Богд зонхын гүшөө бол ерөөсөө л мөсөн уулын ориглон шттэ. Зүгээр нүгийн далимд нэг довчгоо хилчгэдэг юм хүл байна тий.